Ерөнхийдөө эрүүл орчин гэдэг бол нойр, ялангуяа шөнийн нойр, хоол, маш сайн залж идэх, гуравд нь болохоор энэ зөв амьсгал буюу хөдөлгөөнийг чухалчлах хэрэгтэй. Ингэж ээж эрүүл байдлаа хадгална. За, дээр нэмээд янз бүрийн зүйл идэж буюу удамшилд ээлгүй хүнсээр одоо цогцот байдлаар хооллоорой гэж эмч зөвлөхөөр байна. Тэр нь ямар учиртай юм гэхээр ердөө өөрөөс чинь дээш 5 үе идэж хэвшсэн хоол бол өөрт чинь одоо чадамжтай байгаа. А идэж хэвшиж дадаагүй хоолыг удамшилд ээлгүй хүнс гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бас сайн анхаараарай. Учир нь бид хэдийн хувьд бол маш их одоо хордлогод өртөж байгаа ийм одоо цаг үе байгаа. За, тэгээд гавл, цээж, арц 3 нэг шулуунд байх ёстой буюу энэ бид хэдийн хувьд бол энэ одоо ингэж нуруу тэгш байх ёстой. Ийм зарчим барьж байж тэгээд энэ хэвийн үйлдэлээ өдөр тутамдаа ханганаа. За, энэ дээр нэгдүгüрт гэр бүлээрээ сайхан 10:30 гэхэд сайхан унтчихдаг, тийм ээ. Зулаа хойд зүг рүү харж одоо хэвтэж даддаг. Тэр Wi-Fi болоод бусад зүйлүүд дээрээ унтрааж хэвшдэг буюу шөнө өөрийгөө бэлтгэх дээр их сайн анхаармаар байна. За, тэгэхийн тулд хоолыг 3 цагийн өмнө хэрэглэж байгаа шүлэг хооллож хэрэглэхийг эмч зөвлөж байна. За, дээр нэмээд одоо аль болох шингэнийг дор хаяж цагийн өмнө хориорой тэгж байж бөөр сайхан амарч өгч шөнийн нойр гүн явагдана. За, энийг яагаад эмч нь онцгойлж хэлж өгч байна гэхээр монголчуудын хувьд бол идэр залуу хаврын цагт шөнд бид нар одоо өөрсдийгөө бэлтгэхгүй энд ямар нэгэн сэрэмж бодол багатайгаас болж өвчлөж байгаа нөлөөлөл нь өндөр байгаа учраас эмч нь сануулж байна. За, хоолны тухайд болохоор өглөөний хоол дээр ердөө цөс нойруулчихаа бодож идэх буюу чихэрлэг, хуурсан, хайрсан, тийм ээ, хоносон. За, дээр нэмээд энэ хэд цагаан гурилын агуулмж өндөртэй зүйлүүдийг хэрэглэх нь өөрөө эргээд бидний хувьд маш их сөрөг нөлөө авчирч байна. Энэ эргээд цөс нойруулчхаа өвдөх, жингийн илүүдлийг үүсгэх том эрсдэлийг бий болгож байна. Тэгэхээр 10-аар жишвэл 3-аар тосны найрлагатай зүйлүүдийг өглөөд чухалчлаарай. За, тэгэхээр юу яах вэ гэхээр овёс, арвай гурил, тийм ээ, гурвалжин будаа. За, эдгээр хүнсүүдийг чухалчилж хэрэглээсэй гэж эмч нь хүсэж байна. За, өдрийн цаг харин нийт хоолныхоо 2-ны 1-ийг буюу өдөр ахиу идэж хэвшиж дадах ёстой юм аа. Тэр тусам тэр нь улиралдаа таарах ёстой. Тэгж байж илүү үр дүн өгнө шүү. Оройн хоол харин нойроо бодож идэх ёстой буюу шөнө дунд гүйцэд нойроо авахад ходоод ажиллахгүй байвал энэ өөрөө үнэ цэнэ байгаа. За, эндээс бас хоолтой холбоотой нэг зүйлийг онцолоход аав нартай холбоотой зүйлүүд элбэг байдаг. Тэр нь яадаг вэ гэхээр яарч иддэг. Тамхи татдаг. Тамхигаа хоолны дараа татдаг. Эсвэл өлөн дээрээ татдаг. За, эргээд хоол идчихэд хэвтдэг. Энэ зүйлүүд одоо аав нарт энэ одоо буруу зуршил дадлууд элбэг байна. Тийм учраас энэ дээр бүр онцгой анхаарад за бид нар ердөө ялангуяа аав нар маань ходоодны хавдраар эмэгтэйчүүдээс одоо ээж нараас бараг 3 дахин өндөр байгаагийн учир бол энэтэй холбоотой юм аа. За, тэгээд халуун хоолны хэрэглээ. Халуун цай хоолыг ойчилж явах өөрөө эргээд улаан хоолын хавдрыг үүсгэж байгаа. Улаан хоолын хавдраараа бид нар дэлхийд хоёрт орж байгааг эмч нь сануулъя. За, гурав дахь бол ердөө хөдөлгөөн. Хөдөлгөөн. За, энэ хөдөлгөөний нөлөөлөл буюу зөв амьсгалах бол буюу цээжээр амьсгалах бол маш чухал. Тэгэхээр энэ дээр ялангуяа хүүхдүүдийн хувьд болохоор ууланд дагуулж алхах 7 хоногт тогтмол 3-аас 4 удаа 30 минутыг яг идэвхтэй хөдөлгөөнд зарцуулах гэр бүлээрээ. За, тэгээд дараагийн анхаарах ёстой зүйл болохоор мөр хавчихгүй. Одоо утасны хэрэглээ болоод компьютерийн хэрэглээ өндөр болсонтой холбоотой хүүхдүүдийн хувьд ийм мөр хавчих ийм хөдөлгөөн элбэг болсон байна. Ингэхээр өөрөө гүн амьсгал авч чадахгүй дандаа давчуу байдлаар ингэж амьсгалдаг. Олон тоотой өнгөц амьсгална гэсэн үг. Энэ эргээд бие махбодоос шалтгаалсан уур бухимдлыг үүсгэх тэр шалтгаан болдог учраас эмч нь одоо энийг бүр зориуд та бүхэнд анхааруулж хэлж өгч байна. Тэгэхээр хүүхдүүдэд юу гэхээр цээж өргөн тэвхгэр нэг амьсгалтаар илүү их одоо эзэлхүүнтэй агаарыг авах тэр зүйл чинь өөрөө эргээд үнэ цэн болох нь. За, тэгэхээр дараа энэ гурвыг одоо чухалчлан буюу өөрийнхөө төлөө хийх ёстой. Өөрийнхөө төлөө. Хоол идэхдээ яг удаан зайжиж тайван тэгээд өөртөө зориулж хэрэгтэй олж ид. Тэр чинь ердөө өөрийн чинь эрүүл байдлыг хадгалж байгаа. Нойрондоо гүн тэгээ бүх ойлгохын тулд та хэд маань яах ёстой вэ? Шөнөд нойрондоо бэлдэн тохиромжтой тэр зөв нөхцөл боломжоо бүрдүүл. Одоо бол зуны улирал болж байгаатай холбогдуулаад бид нар бол аль болох шинэхэд хялбар, хөнгөн зөөлөн хүнсийг сонгож идэхтэй байдаг. За, ялангуяа одоо биологийн хэмнэлээрээ гэх үү те, 3:40-оос одоо өглөөний 7:40-ийн хооронд бол одоо хийн цаг гэж үздэг. Тэгэхээр энэ хийн цагт бол заавал өлөө тайлах нь одоо зүй зохистой юм байдаг юм байна. За, тэгэхээр энэ цагт бол бид нар өглөөдөө ширгээсэн ус ч юм уу, эсвэл за усаа ширгээж амжаагүй бол тийм ээ, буцалсан устай одоо бага зэргийн одоо хумсны толион чинээ шар тустай 10 гурилыг идэж яах нь өлөө тайлна. Ингэснээрээ цөсний ялгарлтыг дэмжиж өгдөг, ходоодны шингэх чадварыг нэмэгдүүлэх, ходоодны ашигтай бактерийг тэнцвэржүүлж өгөх, одоо ходоодны бадган сэлс гэдэг зүйлийг хөөх ийм үйлдэлтэй байдаг. Тэгэхээр өнөөдөр одоо бид нар манай монголчууд өдөр тутамдаа амтлаг амтыг түлхүү хэрэглэснээс болоод бидний ходоодны шингэх чадвар маань суларч эхэлсэн. Үүнтэй холбоотойгоор одоо хаванч гэдэг юм уу тийм ээ, дээрэс нь цанхааж дүүрэх, хоолны шингээлт муудах гэдэг хамгийн эхний ийм завиурууд бол одоо орж ирж байгаа. Тэгэхээр бид нар ходоодны одоо ашигтай бактерийг тэнцвэржүүлэхийн тулд бид нар исгэлэн амттай одоо цагаан идэгээ те, илүү ногоо жимсийг сонгож идэх хэрэгтэй байдаг гэсэн үг. Тэгэхээр энэ одоо амтлаг амт гэдэг зүйлд маань бид нар зөвхөн чихэр жимс гэж одоо ойлгоод байдаг авчиг одоо мах, үр тариа чинь өөрөө хүртэл яг нь амтлаг амттай байдаг байна. Тэгэхээр ходоодны тэр бадган сальс нь одоо амтлаг амттай хоол хүнсийг түлхүү хийдээд хаар бадган сальс нь аривдаад эхлэх юм бол хамгийн нандаж ходоодны гал буюу тэр хоолыг шингээж идэх галын элч маань барагдаад, дээрэс нь яг үхээр улмаар бодисын солилцоо удаашарсны үндсэн дээр судсанд бадган сальс өөх үүсэх тийм ээ, судасны одоо хананд өөх суугаад судас нарийсах, улмаар зүрх судастай холбоотой одоо хүндрэлүүдийг дагуулж явдаг гэж үздэг. За, тэгэхээр уламжлалт анагаах ухаанд ерөөсөө одоо амтлаг, исгэлэн, халуун, эхүүн, гашуун, давслаг гэсэн ийм 6 төрлийн амтыг ерөөсөө энэ тэнцүү идэж байж ээж энэ бол эрүүл одоо хооллолтын гол зарчим а гэж үзэж байдаг. Хоёрдугаарт нэх юм бол мах, үр тариа, тос, ногоо, за одоо зутан одоо орж ирж байдаг. Тэгэхээр будааны зутан ч юм уу, шар будааны зутан тийм ээ, бүх төрлийн одоо вандуу, шош гээд энэ үр тарианы бас зутан шүлийг бол бид нар өдөр тутамдаа хэрэглэж байж яах нь вэ? Амьдралын маань бас нөгөө одоо амтнуудын тэнцвэр хадгалагдана гэж үздэг байгаа. Өдөр бид нар 11:40-оос өдрийн 15:40 гэсэн яг одоо ходоодны шингээх чадвар хамгийн дээд цэгтээ одоо хүрдэг энэ одоо нарны элч дулаан байгаль эхлээд хамгийн их одоо дэлгэрч байгаа энэ цагт бол хүний биед яг адилхан бодисын солилцоо нь идэвхжиж байдаг юм байна. Тэгэхээр яг энэ цаг үед нь бол өдрийнхөө шим тэжээлтэй хоол хүнсээ яг нь сонгож идэнэ гэсэн үг байна. За, ингээд үдээс хойш боллоо тийм ээ, нар жаргахаас өмнө орон хоол идэх хэрэгтэй. Тэгэхээр нар жаргахад нарны элч дулаан одоо тий холдоход яг уу гэхээр хүний биед одоо бүлээн чанар нь багасаад хүйтэн одоо сэрүүн бэлэг чанар нь ихэсхийн зэрэгцээгээр одоо шингээх чадвар маань сулрах буюу бодисын солилцоо удаашарч эхэлдэг гэсэн үг. Үүнтэй холбоотойгоор бид нар бол нар жаргахаас өмнө орон хоолыг, ялангуяа нэгдүгээр хоол зутан шүлийг бол яг нь нэг аягыг цадтлаа биш хэмжээнд идэх ёстой юм байна. За, дээр нэмээд идж байгаа хоолны чанар, найрлага өөрөө маш чухал нөлөөтэй байгаа. Харамсалтай нь энэ дээр бид нар маш том алдаатай байгаа. Ялангуяа энд одоо энэ борлуулалт болсон, одоо эдийн засгийн нөлөөлөл орсон аль болох борлогддог хоолыг, хямдхан хоолуудыг бид нарт илүү их түлхүү борлуулалттай байгаа. Тэрний сөрөг нөлөөгөөр бид нар яадаг вэ гэхээр ходоодны хавдраагаас дэлхийд нэгд орж байна. Тийм учраас энэ дээр сайхан сэрэмжтэй байгаад аль болох байгалийн гаралтай зүйлүүдийг гэртээ сайхан нийлж хүүхэд нь төмсөө авилгадаг тийм ээ. Одоо эр нөхөр нь одоо гурилаа элддэг. Өөрөө хоолоо найруулдаг. Гэх мэт энэ хоолнд өөрөө бэлтгэлцэж хамт оролцоно гэдэг бол өөрөө эргээд хоол боловсруулах эрхтнээр өвдөх тэр эрсдэлийг багасгадаг зүйл юм аа. Тэгээд дээр нэмээд эмчийн зөвлөх зүйл юу гэхээр ердөө витамин D-ийн хэрэглээг гэр бүлээрээ бүү орхигдуулаа. Ердөө энэ цусан дахь витамин D-гээ үзүүллээ. Үзүүлээд одоо гарсан үр дүнгээс нь килограмм жинд нь харьцуулаад өдрийн хоногийн тунгаа тооцож ингэж ууж хэвшиж дадаараа гэж эмч нь заавал зөвлөмөр. Яагаад? Яагаад гэвэл витамин D өөрөө 19 төрлийн хорт хавдраас сэргийлдэг гэдэг нь одоо батлагдсан байна. За, энийг бүр онцгой анхаарад энэ дээр витамин D бид нар гэр бүлээрээ зайлшгүй уух ёстой гэж эмч зөвлөж байгаа юм байна. Яагаад гэвэл энд өөрөө маш их одоо бидний хувьд бол витамин D уухгүйгээсээ болсон өвчлөл өндөр байгаад байгаа юм. За, дээр нэг дараа нэг анхааруулах зүйл юу гэхээр энэ орчин сэргийлэх үзлэгт гэр бүлээр аав ээж одоо энэ гэр бүлээрээ маш сайн хамрагдацгаая. Тэгэхээр хүн яаж хичээсэн ч гэсэн бид нарт бүгдээрэнд нь өвдөх эрсдэл өндөр байна. Нийгмийнхаа нөлөөллөөс за дээр нэмээд агаар, ус тийм ээ, хөрсний нөлөөллөөс ийм байдал үүсэж байгаа учраас 2 жилд нэг удаа. Заавал ходоод дуранди бол 40-өөс дээш насанд, бүдүүн гэцийг бол 40-өөс дээш насанд 5 жилд нэг удаа заавал үзвэл, за хүүхнүүд маань болохоор ижий болоод охидууд маань хөхөө сайн тэмтэр, ээж нар маань эмэгтэйчүүдийн үзлэг сайн хамрагд. За дээр нэмээд дахиад нэг зөвлөх зүйл маань юу вэ гэхээр бид хэд элэгний өвчлөлөөрөө дэлхийд нэгд орж байгаа учраас БЦ вирус бидэнд байна уугүй юу? Манай гэр бүлийн гишүүдэд байна уугүй юу гэдгээ шалгах нь өөрөө эргээд одоо 10-аар жиших юм бол авдрын өвчлөлийг 10 гэх юм бол тэрний бараг одоо дөрвөөр өвдөж байгаа тэр өвчний шалтгааныг мухарлнаа. Тодруулж хэлэх юм бол БЦ вирусаа үзүүлээд хэрэв Б вирус байхгүй байвал Б вирусын дархлаа байна уу гэдгийг үзүүлнэ. Байхгүй байвал яг вакцин зөвлөгдөх ёстой. Дэлхийд дээр хамгийн аюулгүй вакцин бол Б вирусын вакцин. Тэгэхээр монголчуудын хувьд одоо Б вирусын өвчлөлөөр өвдөх магадлал нь өөрөө өндөр. Яагаад гэвэл 10 хүний одоо нэгээс хоёр нь Б вирусын халдвартай байгаа. Ийм цаг үед бид нар ийм нийгэм хүрээнд бид нар амьдарч байгаа учраас энэ дээр яах нь гагцхүү би вакцинаар хамгаалагдах юм байна. Дэлхий дээр хамгийн аюулгүй вакцин өөрөө Б вирусын вакцин байдаг учраас эмч нь итгэл дүүрэн та нарт одоо ингэж санал болгож байна. За эдгээр саяны тэр эрүүл амьдрах хэв маягт хэрэгтэй зүйлүүдийг анхаарлаа. Дээр нэмээд одоо нойр хоол одоо биеэ зохицуулахаа мэдлээ. Тэгээд дахиад нэг анхааруулах зүйл маань юу вэ гэхээр ердөө энэ яст тордох хүнсийг сайн хэрэглэж байгаач ээ. Кальцийн агуулмж өндөртэй хүнсүүдийг сайн хэрэглээрэй гэж зөвлөхөөр байна. Энэний одоо дутуу хэрэглэсний илрэл нь үс унах, тийм ээ, хумс хэврэгших, охидуудад сарын тэмдэг өвдөлттэй ирэх энэ зүйлүүдээр мэдрэгддэг байгаа учраас эмч нар зориуд та бүхэн дахиад нэмэх зүйл нь ердөө цусан дахь кальцийн хэмжээг одоо сайхан хэвийн байлгахад хэрэг болох тэр кальцийг сайн нөхөөрэй. Тэр цусан дахь кальцийн хэмжээ хэвийн биш байгаад идж байгаа хоол чинь өөрөө кальцийн агуулмж бага байвал яах нь? Эндээс одоо бидний яснаас цусанд кальци ороод эргээд ясны сэргэжил болоод энэ үе мөчөөр өвдөх эрсдэлийг бий болгож байгаа шүү. За энийг сайхан бас анхаараарай. Энэ эргээд хавдраар өвдөх эрсдэлийг бий болгодог. За мөн анхааруулах зүйл маань юу вэ гэхээр ердөө зун бие хоргуйжуулдаг улирал, тийм ээ. Намар биедээ илүү их нөөц үүсгэдэг улирал, өвөл аль болох даарахгүйгээр одоо намар авсан тэр ханасан бие махбодын одоо энергийг тогтвортой барихад зарцуулагдана, зориулагдана. Хавар харин яах нь энийг зарцуулалтан дээр ашиглагддаг ийм жилийнхээ тохироог бас энэ дээр сайхан одоо тооцож гэр бүлээрээ за зуны цагт бид нар агаар салхинд сайн гарах юм байна. Махны хэрэглээгээ багасгах юм байна. Аль болох цагаан идээ түлхүү хэрэглэж байж бие хоргуйжуулах юм байна. Намар аль болох бид нар ургамал болоод жимс, жимсхэн сайн хэрэглэж ясаа сайн тордож биед хуримтлалыг үүсгэдэг улирал нь намар юм байна. За өвөл болохоор аль болох даарахгүйгээр сэрүүн чанартай зүйл бага хэрэглэж ялангуяа тэр кимчи, тийм ээ, цагаан будааг багасгаж тэгээд би өөрийнхөө элчийг хадгалж ээж энэ нь эргээд Монголын хавар урт үргэлжилдэг, өвчлөл бас ихэсдэг ийм улирал нь Монголын хавар юм байна. Төдий чинээгээр даарч болдоггүй улирал нь хавар юм байна. Тийм учраас хаврын салхи хавирга нэвт гэж бид нарыг одоо ингэж сургаж хэлц үг гарсан юм байна. Тэгэхээр энэ дээрээ би сайхан анхаарад ингэж улирлаа тааруулж хоолоо хувцаслалтаа бас зохицуулахыг эмчнээс сануулъя. За энэ дээр бас нэг зүйл анхаарах зүйл бол ердөө энэ хорт зуршлын хэрэглээ. Тэгэхээр ялангуяа бид хэд архины хэрэглээгээр өндөр байгаа энэ элэгний өвчлөлөөр аав нар ч гэсэн ингэж өвдөж байгаа учраас эмчнээс сануулъя. Тэгэхээр одоо бид нар юуг яаж зохистой хэрэглэх вэ гэдгээ ойлгож тун дангийг тааруулж хэрэглэж хэвшмээр байна. Тэгэхээр ингэхгүй бол эндээс болж нас баралт өндөр байна. Эндээс болж зүрх судасны өвчлөл өндөр байна. Эндээс эргээд одоо архи хэрэглэсний дараа эргээд одоо удирдлахгүйгээр идэж уух тэр дадал хэвшил чинь эргээд бид нарыг өвчлөлийг дагуулж байна. Тэгэхээр энэ дээр бүр онцгой анхаарад битгий хэрэглэ гэж эмч нь хэлсэнгүй хамгийн гол нь зохистой гэж юу юм бэ? 100 мл одоо архи 37 градустай архи хэрэглэхэд дор хаяж та 2-7 хоногийн одоо бие чинь цэвэршиж ингэж ээж дараагийн одоо цэвэршүүлэх үйл ажиллагаа чинь ингэж дэмжигдэнэ. Тэгэхээр ийм ингэж одоо алс авдаг зүйл дээр би тогтмол ойр ойрхон хэрэглэх нь өөрөө эргээд миний элэгний өвчлөл болоод бие махбодын бодисын солилцоонд сөрөг нөлөөллийг маш их авчрах юм байна гэдгийг ойлгооч гэж эмч нь хүсэхээр байна. Дараагийн нэг зүйл нь тамхи. Тэгэхээр одоо нэгэнт бид нар утаатай газар оршиж байгаа. Агаарын бохирдол өндөртэй байгаа. Тэгэхээр тэр чинь өөрөө дангаараа эрсдэл болчихж байгаа. Дээр нэмээд тамхи гэдэг бол бас тийм шиг сайн санаа биш гэж би бодож байна. Тэгэхээр өлөндөө битгий тат, хоолны дараа битгий тат, угсарч битгий тат гэсэн гурван зарчмыг суурь олгоцоогоорой гэж тамхи татаа одоо зуршилтай хүмүүст бас анхааруулъя. Тэгэхээр эдгээр зуршил чинь эргээд бас өвчлөл үүсгэж байгаа гэдгийг сануулъя. Тэгээд бүр боломгүй байвал ядаж саяны гурван хэлсэн зарчмыг мөрдлөг болгоорой гэж хүсье. Элэг бүтэн амьдрал гэж бол хамгийн дээд билээ. Тийм учраас бүгдээрээ биесээ сайхан энхрийлж, тийм ээ. Миний эрүүл мэнд бол эргээд миний гэр бүлийн одоо өмч юм аа, гэр бүлийн минь үнэ цэн юм аа. За дахиад эргээд ирэх юм бол энэ ураг төрөл ахан дүүсийн минь одоо бас надад санаа зовсон, шаналсан тэр сэтгэлээс би өөрийгөө сайн авч явснараа мухарлах юм аа. За тэгээд дахиад өргөндөө одоод ирэх юм бол энэ 3 сая хүнтэй, 3 сая 500 мянган хүнтэй энэ улсын нэг иргэн нь би өөрөө юм аа. Тийм учраас ердөө би л эрүүл байж ич Монгол хүн эрүүл байх тэр үндэс надаас эхэлдэг гэдгийг ойлгож, тэгээд эргээд гэр бүл эрүүл байж ич элэг бүтэн тэр сайхан амьдрал аз жаргалтай буюу нийгмийн тогтвортой байдал чинь ингэж бий болох учраас эмч нь давхар давхар ингэж сануулж өгүүлж байна. За бүгдээрэнд эрүүл энхийг хүсье.